Бодтой хав нэмэр оруулна гэж найдаж итгэж байна. Чуулганы ажилд амжилт хүсье. Та бүхэндээ бүгдээр нь ирүүлэх аз жаргал. За эхэлсэн ажилд нь том амжилтыг хүсэмээрээ. Баярлалаа. За өнөөдөр бас олон хүн тодтож байна. За Монгол улсын засгийн газрын бодлогын хүрээнд хийгдэж байгаа олон бүтээн байгуулалт өшөө хөндлөний олон улсын сонгоцны буудлаас ахуулаад за одоо Богд хаан төмөр зам за эдгээрийг төчгөлсөн шин дагуул хотууд гихмичлэн олон боломжийн тухай та бүхэнд санал болгож байгаа. За мөн одоо Төв аймгийн утаг дэвсгэрт орших байгалийн үзэгдэн цогцлбор газруудыг төчгөлсөн аялал жуулчлалын одоо шин бүтээгдэхүүн үйлчилгээ шин маршрут бий болох гихмичлэн бидэнд бол одоо маш олон боломж байгаа гэдгийг бас дахин дахин тодтгож байна. Ингээд одоо та бүхний өмнө улсын хурлын гишүүн Батчаргал таныг өрж байна. Хадагтай ноёд эрхэм зочид та бүгдийн энэ сайх өдрийн мэндийг бүргэн дэвшүүлье. Төв сайхан утаг Төв аймгийн шин сэргэлтийн бодлого хөгжлийн түүчээ Төв аймгийн эдийн засгийн чуулганы одоо урилгыг бүлээн авч хүрэлцэн ирсэн улсын хурлын гишүүд, засгийн газрын гишүүд, Монгол банкны төлөөлөл, ЯАМ агентлагуудын төлөөлөл, хөрөнгө оруулагчид, бизнесменүүд, Төв сайхан нутгийн хөгжлийн төлөө санаа тавьж явдаг бүхий хүмүүст чин сэтгэлийн талархал илэрхийлж байна. Бид бүхэн дэлхийн нийтээр ойрын хугацаанд нэлээд хүндхэн сорилтуудыг давж байна. Энэ сорилтууд гэхдээ дандаа шин сэхэрл боломжуудыг дагуулдаг. Тийм учраас дэлхийн улс орнууд хөгжлийнхөө бодлого үйл ажиллагаанд тодтоглууд ихээхэн хийж байна. Монгол улс, Монгол улсын их хурлын засгийн газраас улс орныхоо хөгжлийн бодлого чиглэл дээр бас томоохон тодтоглуудыг хийж байна. Тодтогвол шин сэргэлтийн бодлого, хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөн түүнийг хэрэгжүүлэх томоохон цогц төлөвлөгөө гаргаж ажиллаж байна. Дээр нь эрүүл мэндэд хамгаалж эдийн засгийн сэргээх 10 их найдын цогц төлөвлөгөө гаргаж энэ бодит эдийн засгийн дэмжих, баялаг бүтээгчдийн дэмжих инүүгээрэн дамжуулаж энэ улс орны эдийн засгийн хөгжлийг тэлэх ажлын байр орлого амжиргааг нэмэгдүүлэх арга хэмжээ цаг алдалгүй авч хэрэгжүүлжээ. Улсын энэ томоохон бодлогууд Төв сайхан нутгийн хөгжлийг төрөгдөх тийм томоохон нөхцөлийг бий болгож байгаа маа. Тийм учраас энэ сайхан цаг үеийг Төв аймагчууд нийтээр ярих зөв за бас бодлого төлөвлөлт нэлээн чамбайруулж төр хувийн хөгжлийн түншлэл дээр тулгуурлаж идэвхтэй хэрэгжүүлснээрээ бид хөгжлийнхөө цаг хугацааг наашин татах эрчимтэй хөгжлөөн бий болгох бололцоо боломж бүрдэх юм. Тийм учраас өнөөдрийн чуулга уулзалтын гол зорилго бол Төв аймаг ер нь ямар онцлогтой, ямар боломжтой, ямар нөөцтэй хөгжлөөн юу гэж харсан аймаг юм бэ гэдгээ та бүхэндээ танилцуулна. Та бүгдтэйгээ ярилцаж энийг илүү нарийнсгаж тодотгоно. Түүнийг хамтдаа хэрэгжүүлж энэ орон нутгийн хөгжил, энэ орон нутгийн хөгжлөөр дамжуулаж улс орны хөгжлийг ахиулах бололцоо боломжийг бүрдүүлнэ. Энүүгээрээ дамжиж Төв аймагчуд бусдаас чанартай амьдрах бололцоо боломж бий болно гэж ингэж харж байгаа. Би нэг 6 зүйл дээр харж байгаа. Энэ Төв аймгийн хөгжлийн өнөөдрийн чиг баримжаа. Нэгдүгээр аймгийн эдийн засгийн үндсэн салбар хөдөө аж ахуйн салбар. Бид хөдөө аж ахуйн салбарынхаа талаар томоохон төлөвлөлтүүдийг хийж баталж явсан. Үүнийг хэрэгжүүлнэ. Үүнийг хэрэгжүүлэхэд Монгол улсын төрийн тэргүүний дэвшүүлсэн хүнсний хангамж аюулгүй байдал
үндэсний хөдөлгөөн түүний хэрэгжүүлэх төлөвлөгөө байгаамаа. Энэ төлөвлөгөө өөрөө 26 он хүртэл хэрэгжинэ. 1.7 их найд төгрөг шаардлагатай. 19 нэр төрлийн бүтээгдэхүүнээр өөрийгөө дотоодосоо бүрэн хандана. Бас нэг 20 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүний дийлэнхийг дотоодосоо хангана гэсэн ийм томоохон зорилтыг тавьсан. Энэ эргээд Төв аймагчдын мал аж ахуй газар тариалан эрчимдсэн мал аж ахуй түүний хослол кадастр хөгжүүлэлтэн дээр томоохон одоо дэмжлэг суур нөхцөл болж орж ирж байгаамаа. Энэ үнийг бид хэрэгжүүлнэ. Хоёр дахь зүйл их бүтээн байгуулалтын асуудал байгаа. Улаанбаатар хотын төвжирэл төвлөрдлийг сааруулах асуудал хот хөдөөгийн тэнцвэр төгсдлийн асуудлыг авч үзэж байна. Тийм учраас хаяа хот дагуу хотуудын асуудал ихэнх яригдж байна. Олон улсын нисхүүдийг түшиглэж хөшгийн хөндийн том бүтээн байгуулалт хот шин төмөр зам, эдийн засгийн чөлөөтмөс, үйлдвэр технологийн парк гэд олон зүйлийг ярьж болно. Дээр нь сумын төвүүдийн хөгжлийн асуудал энэ ихээхэн онцгой анхаарал хандуулж байна. Энэ хүрээнд Төв аймгийн нутаг дэвсгэр дээр томоохон бүтээн байгуулалт хийгдэх нэ. Энэ нь бидний орон нутгийнхаа хөгжлийг хангах, иргэд маань орон нутгатаа аятахтай чанартай амьдрах, орон нутгад жижиг дунд үйлдвэрлэл нэмэн өртөг бүтээдэг салбарууд илүүтэй хөгжих бололцоо боломжийг төлөхөж өгөх юм гэж. Гурав дахь зүйл аж үйлдвэрийн тухай асуудал байгаа юмаа. Энэ хүрээнд биднээс энэ хөдөө аж ахуйгаас гарч ирж байгаа ашиг шим түүх хийдүүдийг нэмэн өртөг шингээж боловсруулах чиглэлээр илүү онцгой анхаарал хандуулах ёстой. Энүүнд энэ эдийн засгийн чөлөөтөс үйлдвэр технологийн паркийн асуудал, за манай гол гол одоо ашиг шимүүдээр тулгуурласан цардуулын үйлдвэр, хуур асууны үйлдвэрч, тэжээлийн үйлдвэр гээд олон томоохон үйлдвэрүүд ойрын хугацаанд бий болж байж энэ улсын том зорилтыг хангах одоо нөхцөлийг бүрдүүлэх юм аа. Эрчимдсэн аж ахуй хөгжүүлийн хүнсээ дотоодосоо хангая гэж байгаа бол 1.9 сая тонн тэжээж хэрэгтэй байна гэж эрдэмтдүүд маань тооцоо судалгаагаар гаргаж ирсэн. Тийм учраас Төв аймгийн газар нутаг дээр малын тэжээлийн ургамлын тариалтын асуудал, олон найрлагт тэжээлийн үйлдвэрлэлийн асуудал яг харахгүй яригдхаас өөр арга байхгүй. Энэ бол бидний бодож төлөвлөж байгаа хөгжлийг илүүтэй төлөхөж өгсөн ийм сайхан зорилт арга хэмжээ боллоо гэж ингэж харж байгаа гэдгийг хэлье. Дөрөв дэх зүйл баялаг бүтээлтийн аялалчдын асуудал байгаа байна. Төв сайхан нутгийнхан харьцангуй энэ дэлгүцийнхэн давуу боломжийг ашиглаж энэ аялалчдын салбарын хөгжлийн асуудлаар томоохон төлөвлөлтийг хийсэн. Энэ төлөвлөлтийг одоо бид хэрэгжүүлэх хүчилтэй. Эхний ээлжийн дэлгүцийн ажлууд хийгдэж байгаа. Олон улсын нисхүүд бол 100 модоос манчир, Багнуураас мөнгөн мөртгөл ингээд энэ замууд бол зүгээр сум суурин газруудыг авцамаар холбосон зам бишээ. Аялалчдын салбар өнөө хөдөө аж ахуйн салбарын хөгжлийг хангахтай холбоотой хөгжлийг хэтгсэн дэд үтсийн маань эхлэл бодитогоор тавигдж байгаа ийм зүйл. Тийм учраас хэдүүлэн аялалчдын салбараа хөгжүүлэх үчиртэй гэж ингэж хэлмээр байна. Тав дахь зүйл яа харахгүй хөгжил ярьж байгаа бол хүний тухай, хүний хөгжлийн тухай ярих ёстой. Тийм учраас энэ шинэ хөгжиж байгаа салбаруудын төшөглсөн боловсон хүчнийхээ асуудал, ажил хүчнийхээ асуудлыг одооноос харж хэлбэлэн урьдчилан бэлтгэж бэлэн болгох ёстой. Ингэж байж хөгжлийг энэ сайн өндөр чадвартай боловсон хүчин, нарийн ур чадвартай мэрэгжлийн ажилчид бүтээдэг гэдгийг хизээж орхиж болохгүй. Тийм учраас бид боловсон хүчнийхээ хангалттай асуудлыг, ажил хүчнийхээ асуудлыг онцгой анхаарах ёстой. 6 дахь чиглэл бол эрчим хүчний салбар байгаад байгаа юм. 2018 оны чуулган дээр бид өөрлжүүлж цайдмын нүүрсний ордыг төсгөлсөн 6600 мегаваттын цахилгаан станц байгуулах том төсөлд гарын үсэг зурсан юм. Япон, Солонгос, Хятад, Америкийн компаниудын консорциумын өөрийнхөө хөрөнгөөр байгуулах том ажлыг хийсэн. Тэрнээс хойш төр засгийн төв байгууллагууд хийгээд холбогдох бүхий байгууллагуудтай хамтран ажиллаж явсаар байгаад
тээзүү зураг төсөв эцсийн байдлаа орсон за үйл ажиллагаа явуулах гэдэг тэр консорциумын тусгай зөвшөөрлийн асуудал бүрэн шийдэгдсэн. За одоо хөрөнгө босгох асуудлаа консорциум шийдэж явна. Тун удахгүй Монголд орж ирж энэ ажлынхаа эхлэлхийг эхлүүлнэ гэж барьж байгаа. Энэ амжилттай явж чадах юм бол Монголын эрчим хүчний салбарт томоохон хувьсэл болно. Дээр нь дотоод улсын эрчим хүчин хангах үндэсний аюулгүй байдлын хангах үйл явцад их том үр гүйцэтгэн. Дээр нь эрчим хүчийг бид экспортлог том улс болж хөгжих юм болцоо боломж байгаа. Ийм 6 чиглэлээр би Төвөөнгийн эрх онцлогийн хөгжлийг багцлж харж байна. Та бүхэн бас оюун бодол санаа бодлоо өрөлдүүлж илүү нарийнсгэн гэдэгт би итгэлтэй байна. Өнөөдрийн салбар хурлаануудаар энд яригдж хэлэгдэж байгаа зүйлүүд ихээхэн бодтой түншлэлийн нэгэн том боломжуудыг бий болгосон санамжвчгүүд байгуулагдсан ийм одоо сайхан арга хэмжээ болно гэдэгт би итгэл дүүрэн байна. Тэгээд өнөөдрийн шин сэргэлтийн бодлого хөгжлийн түвшинд Төв аймаг эдийн засгийн чуулганы үйл ажиллагаанд амжилт хүсье. Төв сайхан нутаг маань цэцэгдэн хөгжих болтугай баярлалаа. Энд баярлалаа. Одоо энэ дэрт Төв аймгийн засаг дарга Мөнхбаатар таны хүндэтгэн өрж байна. Шин сэргэлтийн бодлого хөгжлийн түвшинд Төв аймаг сэдвийн хүрээнд та бүхэнд илтгэл танилцуулнаа. Таныг өрж байна. Хүмүүдэд улсын хурал засгийн газрын гишүүдээ Монгол улсад суугаа бүрэн эрхэд элчин сайдуудаа эрхэм үндэд зочлоо. Шин сэргэлтийн бодлого хөгжлийн түвшинд Төв аймаг эдийн засгийн чуулганд оролцож байгаа та бүхэнд чин сэтгэлийн халуун мэдчилгээ дэвшүүлж аймгийнхаа нийт иргэдийн өмнөөс талархал илэрхийлье. Манай аймаг эдийн засгийн чуулган Монгол улсын засгийн газрын шин сэргэлтийн бодлого Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөн тэр бүм мод үндэсний хөдөлгөөн хэрэгжиж эхэлж буй гараан дээр зохион байгуулагдж байгаагаараа онцлог ач холбогдолтой хэмээн үзэж байна. Монгол улсын эдийн засгийн тусгаар тогтмол бие даасан байдлыг хангам бэхжүүлэх үндэсний хэмжээний хөдөлгөөн шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлэхэд манай аймгийн гүйцэтгэх үүрэг цаашдын хөгжлийн чиглэл хийгдэх их бүтээн байгуулалтыг сурталчилсан хөрөнгө оруулагчдыг татсан арга хэмжээ болно гэдэгт итгэл төгс байна. Эдийн засгийн тусгаар тогтмолын төлөөх зууныг эхлүүлэх 6 сэргэлтийн нэгэн сэргэлт нь хот өдөөгийн сэргэлтийн асуудал бөгөөд орон нутгийн чанартай бие даасан шин төв хот байгуулах асуудал засгийн газрын төвшин судлагдаж Төв аймаг хөгжлийн алтан боломжн дээр ирлээ. Төв аймагчуд бид иргэдэд ажилтай орлоготой өрх гэрийг аятай тухтай чанартай амьдралтай аймаг орон нутгаа өсөлттэй өгөөжтэй эдийн засгтай болгох хөгжлийн суурь зорилтоо амжилттай хэрэгжүүлэн иргэд аж ахуй нэгж байгууллагынхаа ажил хэрэг санал санаадыг бодит ажил болгохоор иргэн баг сум аймаг улсын хурлын гишүүдтэйгээ нэгэн баг болж хамтын ажиллагаагаа идэвхтэй өрнүүлэн ажилласнаар 2021 онд Төв аймаг Монгол улсын шилдэг аймагаар 2022 онд Алтан Булаг сум Монгол улсын тэргүүний сумаар шалгарлаа. Энэ удаагийн аймгийн эдийн засгийн чуулганы Төв аймаг байгуулагдсны түүх 100 жилийн өмнө зохион байгуулж байгаа бөгөөд бид аймгийнхаа 100 жилийн ой иргэдийнхээ аятай тухтай амьдрах баялаг бүтээгдэхүүнийхээ үйлдвэр үйлчилгээг хөгжүүлэх нөхцөлийг үрдүүлсэн олон бүтээлч ажил өрнүүлэн ухтгаар төлөвлөж байгаа юм аа. Эдийн засгийн чуулганы бэлтгэл ажлын хүрээнд ажил жуулчдын зөвлөгөө хариуцлагатай уулуурхаан нөхөн сэргээл тэрмүүн мод нутгийн тэрмүү мод орон нутгийн зөвлөгөө эрдэмтдийн зөвлөлдөх уулзалт хоршоо баялаг бүтээгчдийн зөвлөлдөх уулзалт нутгийн зөвлөлүүдийн зөвлөлдөх уулзалтуудыг урьдчилан зохион байгуулж зөвлөгөөнөөс гарсан сандыг чуулганы салбар хурлаанаар хэлэлцүүлэх
баялаг бүтээгчдийн хөдөлмөрийн амт үзэсгэлэн худалдаа зохион байгуулах зэрэгээр төр хувийн имчилгээний түншлэл хөрөнгө оруулагчдийн идэвхтэй оролцоонд тулгуурласан олон татвар хэмжээнүүд зохион байгууллаа. Шин зэрэглэлийн бодлогыг аймаг орон нутгаар цаг алдалгүй үр дүнтэй хэрэгжүүлэх, аймгийнхаа хөгжлийг хязгаарлах хүчин зүйлийг тодорхойлох, төсвийн үрлэгэн биш үржүүлэх бодлогыг хэрэгжүүлэх, эдийн засгийг суурээр нь тэлэх чуулганы гол зорилго оршиж байгаа бөгөөд гарт шийдлийг төр хувийн хөгжлийн оролцоотойгоор хамтран тодорхойлохыг зорж байна. Аймгийн эдийн засгийн чуулган нь нэгдүгээр төсвийн үндийн олон улсын нисхомсны буудлын орчмын хот байгуулалтын асуудлууд, зуумут хотын хөгжлийн цаашдын чиг хандлага, хоёрдугаар хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн стратеги төлөвлөлт, үйлдвэр технологийн парк, түүний хүрээнд хэрэгжих төслүүд, гуравдугаар төв аймаг байгуулагдсны түүх 100 жилийн ой гэсэн үндсэн гурван салбар хурлаан дагаар зохион байгуулагдаж, санал хэлэлцүүлэг өрнүүлж, хамтын ажиллагааны чиглэлээ тодорхойлохыг зорж байна. Төв аймаг Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын тойрон хүрээлсэн газар нутгийн алтан боломжит байдлыг оршилтын хөвдөж, Монгол улсын хөдөө аж ахуйн салбар тэргүүлэх байр суурь эзэлдэгний хөвдөж, хүнсний аюулгүй байдлыг хангах дотооддоо үйлдвэрлэсэн хүнсний бүтээгдэхүүнээр өөрсдийн хэрэгцээгээ бүрэн хангаж, мал аж ахуй, газар тариалангаа эрчимжүүлэн хөгжүүлж, нийлүүлэгчээс үйлдвэрлэгч аймаг болох зорилтыг дэвшүүлэн хэрэгжлийг хангах ажиллаж байна. Ингэснээр шин зэрэглэлийн бодлогыг хурдасгах, эдийн засгийн хараат ус бие даасан байдлыг хөгжүүлэх төшит аймаг болж голлох үүрэг гүйцэтгэх бодлоготой юм аа. Төв аймагчуудад аймгийнхаа хөрөнгө оруулагчдын чуулганыг 2018 онд зохион байгуулж, чуулганаар хэлсэн асуудлуудаа амжилттай шийдвэрлэж хэрэгжүүлж тодорхой үр дүнд хүрлээ. 2018 оны чуулганы үр дүнг та бүхэнд давж танилцуулъя. Энэхүү чуулганаар нээлттэй бүс нутаг болох энэ бүс нутгийн төлөвлөлтөд дэд үтсийн хангамжийн асуудал, аялал жуулчлалыг хөгжүүлэх, шинэ маршрут тогтоох, түүний зам харилцаа дэд үтсийг сайжруулж, зогсгоруудыг байгуулах, өсөн нэмэгдэж байгаа хүн амын хүнсний хэрэгцээг дотоодын үйлдвэрлэлээс хангаж, хүнс экспортлогч орон болох зорилтыг хангах төшит аймаг болох зэрэг асуудлуудыг хэлэлцэн чуулж, 170 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хамтын ажиллагааны гэрээ байгуулснаар 83.7 тэрбумын хөрөнгө оруулалт хийгдэж ажил хэрэг болсон байна. Түүнээс тухайлбал нээлттэй бүс нутгийн асуудлыг шийдүүлж, энэ бүс нутагт шинэ хотууд, эдийн засгийн чөлөө төс байгуулах улсын хурал засгийн газрын шийдвэр гарч бүтээн байгуулалтын ажил эхлэхээр боллоо. Аймгийн төв зуумод хот болон бусад сумдынхаа ирээдүйн өсөн нэмэгдэх хэрэгцээ хөгжлийг хангах суурь дэд үтсийг шийдвэрлэх хүрээнд зуумод хотын 4000 м куб цэвэр усан хангамжийн нөөц санг шинээр байгуулж, цэвэр усан хангамжийн шугам сүлжээний шинчилгээ хийж, усан хангамжийн дэд үтсийн асуудлыг шийдвэрлэлээ. Цахилгаан хангамж 110-35 орчим киловатт дэд станц шугам сүлжээний өргөтгөлийн хөрөнгө оруулалтыг шийдвэрлүүлэн барилгын ажлыг эхлүүлж, цахилгаан хангамжийн их үсвэрийн асуудал шийдвэрлэгдлээ. Зуумод цөмөнд 30 мегаваттын дулааны станц барих ажил энэ онд эхэлнэ. Дулаан цэвэр бохир усны 2-р хэлхээний шугам сүлжээний ажлын хөрөнгийг шийдвэрлүүлэн шинчилэлийн ажлыг эхлүүлснээр дулаан хангамжийн их үсвэрийн асуудал шийдэх боломжууд бүрдлээ. 2018-аас 2021 онд 13 сумыг төвлөрсөн алаалтанд холбож өссөн дүнгээр 25 сум төвлөрсөн алаалтын системд холбогдлоо. Монгол улсын засгийн газраас хэрэгжүүлж буй сумын хөгжил инженерийн дэд үтс хангамж төсөлд манай аймгийн 11 сумыг хамруулахар шийдвэрлсэн энэ онд Монгол улсын төсвийн 3.1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар Борнуур, Эрдэнэ, Баянчандам, Сэргэлэн, Дэлгэрхан зэрэг 5 сумын ажлыг эхлүүллээ. Ингэснээр манай аймгийн 13 сум нийтийн аж ахуйн цогц дэд үтстэй болох боломж үрдэж байгаа юм аа. 2018-аас 2021 онд Мөнгөн морд, Алтан булаг, Эрдэнэ цанц сум улсын чанартай авто сумын сүлжээнд хатуу уучлалттай авто сумаар холбогдсон бол 2022 оноос Угтаал, Зээл, Заамар, Арланд сумын авто сумын барилгын ажил эхэлж, манай аймгийн 16 сум улсын чанартай авто сумтай хатуу уучлалттай авто сумаар холбогдох нөхцөлийг бүрдүүлж чадлаа. Аймгийн төв рүү чиглэсэн таталцах суурьшлийг бий болгох зорилгоор 2-р ээлжийн 2000, 3-р ээлжийн 1500, нийт 3500 айлын орон сууцны хороолын хэсэгчлэн төлөвлөлтийг хийж, дэд бүтцийн хөрөнгийг улсын төсвийн хөрөнгө оруулалтаар шийдвэрлүүлэн барилгачлалын ажил эхэлж байна. Аялал жуулчлалыг хөгжүүлэх асуудлын хүрээнд аялал жуулчлалын стратеги төлөвлөгөөг боловсруулан батлуулж, археологийн музей байгуулах барилгын ажил болон Нисконгсны буудал зуумут хотыг холбосон 8.4 км авто сумын ажлыг эхлүүлж, Манчир зуумут чиглэлийн 7.4 км замыг ашиглалтанд оруллаа. Хүнс экспортлогч орон болох зорилтыг хангах төшит аймаг болох хүрээнд хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн стратеги төлөвлөгөө боловсруулан батлуулж, хэрэгжлийг нь хангаж эхлээд байна.
хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнийг эцсийн бүтээгдэхүүн болгох үйлдвэрийг кадастраар амжилттай хэрэгжүүлж эхэллээ. Ноосны кадастрын чиглэлээр ноос угаах, эерэх, эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх Монгол Ноос компани Зуун Мод хотод, хоньны ноосон бие бордоо үйлдвэрлэх Мом Флекс компани Эрдэнэ Суманд байгуулагдаж үйл ажиллагаа нь явагдаж байна. Ноолуурын анхан шатны зохис бүр үйлдвэрийг Сэргэлэн Суманд барьж байна. Одоогоор барилгын ажил 80% явагдаж байна. Сүүний кадастрын чиглэлээр Баян Дэлгэр Аргалан сумын нутаг тус бүр 40 сайдын үнэтэй өрхүүд нэгдэн 800 үнэтэй 20 бэрэм бүхий Монголын анхны сүүний кадастрын бэрэм байгуулагдлаа. Сүү бэлтгэлийн хоршоод, Сүү, Витапид, Аподери зэрэг үндэсний томоохон компаниудад жилийн 4 удаад сүү тогтмол нийлүүлж байнгын орлогын их өсөлттэй боллоо. Махны үйлдвэрлэлийн чиглэлээр Эрдэнэ Баян Дэлгэр Аргалан суманд Эрдэнэ Хөнс, Баян Дэлгэр Хөнс, Эко Фудс компаниуд үйл ажиллагаа явуулж тогтмолчлоо. Арьс шир, яс тайвар бүтээгдэхүүн боловсруулах дагалдах үйлдвэрүүд бүхий махны зохицлын үйлдвэр Лүн суманд баригдаж байна. Жаргалан суманд PSC компани, Сэргэлэн суманд Таван Бог Группийн Момбит компани ирчилсэн үхрийн бэрмийг байгууллаа. Баялаг бүтээгчид үйлдвэр үйлчилгээ эрхлэгчид дэмжлэг үзүүлэх зорилгоор аймаг хөгжүүлэх сангийн их үүсвэрийг 600 саяас 1 тэрбум төгрөгт хөргөн 2018-аас 2021 онд тусгай сангуудаас 2465 төсөл 16.4 тэрбум төгрөгийн зээл болгож шинээр 137 үйлдвэр зээл ашиглалтанд орлоо. Аймгийн баялаг бүтээгчдийн борлуулалт зах зээлийг дэмжих түншлэлийн харилцаа гөрөлтөх зорилгоор үзэсгэлэн худалдааны давтамжийг нэмэгдүүлэн 2018-аас 2021 онд 37 удаагийн үзэсгэлэн худалдаа зохион байгуулж давхарцсан тоогоор 2555 баялаг бүтээгчдийн 3.2 тэрбум төгрөгийн бүтээгдэхүүн борлуулалтад дэмжлэг үзүүлсэн байна. Дэлхийн нийтийг хамарсан ковид зардахны улмаас Монгол улсын эдийн засаг саарч 2020 онд улсын дотоодын нийт бүтээгдэхүүн 1.1% агссан хэдий ч аймгийн дотоодын нийт бүтээгдэхүүн 703.8 төгрөг болж өмнөх оноос 12.4%, 2021 онд 821.4 тэрбум төгрөг хүрч өмнөх оноос 15.8% өссөн байна. Аймгийн хэмжээнд их бүтээн байгуулалт өргөнүүлэх бүхий л салбарт хөрөнгө оруулалтыг татахын тулд эдийн засаг нийгмийн өнөөгийн байдал хөгжлийн боломжуудын талаар товч танилцуулах нь зүйтэй гэж үзэж байна. Аймгийн эдийн засаг нийгмийн хөгжлийг хангах зорилгоор тухайн жил тодорхой хураа дэвшүүлэн ажиллаж байгаа бөгөөд 2022 оныг ногоон хөгжил баялаг бүтээгчдийг дэмжих жил болгон зарлаж бодлого үйл ажиллагаа дэмжлэг зохицуулалтуудыг хийж ажиллаж байна. 2021 оны байдлаар Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүнд Төв аймгийн дотоодын нийт бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн эзлэх хувийн 1.9%, харин төвийн бүсийн үйлдвэрлэлд 17.7%-ийг эзэлж байна. Аймгийн дотоодын нийт бүтээгдэхүүний 62%-ийг хөдөө аж ахуйн салбар, 17%-ийг үйлдвэрлэлийн салбар, 21%-ийг үйлчилгээний салбар тус тус эзэлж байна. Аймгийн нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 8.7 сая төгрөг байгаа нь бүсийн дунджаас 2.1% бага, улсын дунджаас 33% бага байна. Төвийн бүстдээ Өмнөгов, Сэлэнг аймгийн дараа 3-дугаарт эрмэлэгдэж байна. 2021 оны байдлаар газар тариалангийн 306,000-га талбайгаас 163,000-га талбай тариалалт хийж 83,000-гад оринч боловсруулж нийт тариалангийн талбайн 70.6%-ийг ашиглаж 28.4%-ийг ашиглахгүй байна. 2021 онд аймгийн хэмжээнд 163,700,000-гад талбай тариалалт хийж 435,800 тонн ургац сурааж нийт хураан авсан ургацаараа улсдаа тэргүүллээ. Улсын хэмжээний үр тарианы 24%, төмсний 57%, хүнсний ногооны 18%, тарилт тийжлийн 51%-ийг манай аймаг үйлдвэрлэж төмс тарилт тийжлийн үйлдвэрлэлээрээ улсдаа тэргүүллээ. 2021 оны эцэст аймгийн хэмжээнд 4.7 сая толгой мал тоологдож, малын тоо толгойгоор улсдаа 4-т, адуун сүргийн тоогоор 4-т, үхэр сүргийн тоогоор 5-т, хонин сүргийн тоогоор 4-т эрчимдсэн аж ахуйгаар улсдаа тэргүүн байранд эрмэлэгдэж байна. Манай үйлдвэрлэгчид малчид өөрийн аймгийн хүнсний бүтээгдэхүүний хэрэгцээгээ бүрэн хангаж зогсохгүй нийслэл Улаанбаатар хотын сүүний хэрэгцээний 45% сүүн бүтээгдэхүүний хэрэгцээний 30%, мах махан бүтээгдэхүүний хэрэгцээний 40%, өндөгний хэрэгцээний 50%-ийг хангаж байна. Монгол Улсын Засгийн Газраас аж үйлдвэрлэлийн сэргэлтийг эдийн засгийн тусгаар тогтнол бие даасан байдлын суурь баталгаа хэмээн үзэж дотооддоо хүнсээ хангаж түүхий нийлүүлэгч
улсаас аж үйлдвэрлэгдсэн улс болох нэмэн өртөг шингэсэн хөдөө аж ахуйн эцсийн бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэрүүдийг үе шаттайгаар байгуулах шинжлэх ухаан технологийн салбарыг бүрэн шинжлэх зорилт дэвшүүлсэн хэлээ. Төв аймагчид үед нийслэл Улаанбаатар хотын хүн амын хүнсний бүтээгдэхүүнээр үйлдвэрүүдийг түүхий дээр хангадаг нийлүүлэгч аймаг хэмээх уламжлалт үүргээ нэр төвтэй биелүүлэхийн зэрэгцээ бүтээгдэхүүнээ боловсруулж эцсийн бүтээгдэхүүн болгон экспортлог үйлдвэрлэгч аймаг болох зорилтыг дэвшүүлж байна. Нийслэл Улаанбаатар хотын хүн амыг шин мах, шин сүү, шин ногоогоор хангах боломж бидэнд байна. Энэ үүргийг нийслэл Улаанбаатар хотыг тойрон хүрээж орьсон төв аймгаас өөр аймаг гүйцэтгэх боломжгүй юм аа. Аймаг жилд 150 мянган тонн төм сураан авч байгаа боловч төмс боловсруулах үйлдвэргүй. 150.9 мянган тонн тэжээл хураан авч байгаа боловч тэжээлийн үйлдвэргүй байна. Энэ байдлаа дүгнэлт хийж төмс боловсруулах сардуулын үйлдвэр, тэжээлийн үйлдвэрүүдийн техник эдийн засгийн үндэслэл боловсруулахаар ажиллаж байна. Дээд дурдсан зах зээлийн багтаамж орон зайг ашиглан хөдөө аж ахуй түүхийг нөөцөлт тулгуурласан сүү мах төм сүнсний ногоо ноос ноолуур арьс шир горил тэжээлийг өндөр технологиор боловсруулж нэмэн өртөг шингэсэн эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх улмаар импортыг орлох экспортыг нэмэгдүүлэх өргөн боломж бидэнд байна. Мал амьтны эрчимдсэн аж ахуйн дийлэнх хувийн төвийн бүс нутаг төр тусмаа манай аймагт байна. Энэ давуу талаа ашиглан мах сууны үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх эрчимдсэн зохицуур аж ахуйг хөгжүүлэх өргөн боломж бидэнд байна. Манай аймаг мал аж ахуйн салбарын байгаль цагуурын эрсдлийг давантуулах үндэс болсон тэжээлийн ургамлын тариалтад онцгой анхаарч тэжээлийн ургамлын тариалтын бүс нутгийг тогтоосон. Илчээрийн лац хэтэрч байгаатай холбогдуулан эрчимдсэн мал аж ахуйг хөгжүүлэх шаардлага тулгарч байна. Үүнийг дагаад бүс нутагт тэжээлийн хэрэгцээ улам өснө нэмэгдэх учир тэжээл тариалах үйлдвэрлэх чиглэлд хамтран ажиллах боломж байна. Хот хөдөөгийн хөгжлийн сэргэлтийн хүрээнд эдийн засгийн чөлөөт бүс байгуулах богдохан төмөр зам төсөл хэрэгжүүлэх шин хотуудыг төв аймгийн нутаг дэвсгэрт байгуулах зорилтуудыг төлөвлөсөн. Ийм учраас энэхүү сэргэлтэд төв аймагчуд бид чухал үүрэг гүйцэтгэхээр байгаа юм аа. Монгол улсын нэг хүнд ногдох газар нутгийн хэмжээгээр дэлхийд нэг жагсдаг гэтэл нийт нутгийн дэвсгэрийн 1.3%-ийг эзлэх нийслэл Улаанбаатар хотод нийт хүн амын 50% нь амьдарч байна. 2021 оны байдлаар манай аймгийн хүн амын тоо 93,468 болж 1 км квадрат нутагт 1.3 хүн ногдож байгаа нь улсын дунджаас 1.9 пунктээр бага байна. Энэ нь Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах таталцлыг нэмэгдүүлэх боломж гэж харж байгаа юм аа. Хотын төвлөрлийг басхна гэдэг нь хөдөөг хөгжүүлж хот хөдөөгийн тэнцвэрт хөгжлийг хангах гэсэн үг юм аа. Зуумод хотын хөгжлийг хангах төдийгүй бусад сумдынхаа хөгжлийг нэгэн зэрэг хангаж иргэдийнхээ нутаг орондоо аятай тухтай амьдрах сум орон нутаг үйлдвэрлүүлжлэгээ хөгжүүлэх боломжийг бүрдүүлж нийслэл хэмээх их айл олон улсын нисконгсны буудлын түүнийг дагсан шин хотуудын хүнсний хангамжид голлох хөрөг гүйцэтгэх бодлого гаргаж ажиллаж байна. Аймгийн ирээдүйн хөгжлийн боломжуудыг бид бүсчлэн авч үзэж байна. Хөшгийн өмнө олон улсын нисконгсны буудлын шин зуумод хот, майтар хот, эдийн засгийн чөлөөт бүс байгуулах улсын хур засгийн газрын шийдрүүд гарсантай холбогдуулан энэхүү үндэсний хэмжээний шин бүтээн байгуулалттай зэрэгцүүлэн аймаг орон нутгийн хөгжлийг ойлдуулах бодлого баримтлах нь зөв хэрэгэ. Зуумод орчмын төвийн бүсийг шинжлэх ухаан, нийгэм соёл, дэд бүтц, тээвэр логистик, ажил жуулчлал, өндөр технологийн үйлдвэр, олон улсын жишгт нийцсэн банк санхү, худалдаа, нийтийн хоол, зочид буудлын үйлчилгээний салбарууд бүхий бүс нутаг болгон хөгжүүлнэ. Тал хээрийн бүсэд уур амьсгалын өөрчлөлтөд асан зохицсон малын удмын сам төсвөрт чанарыг хадгалсан бэлчээрийн мал аж ахуйг хөгжүүлэх, малын ашиг шим түүхийг боловсруулах хоршоо, жижиг дунд үйлдвэрлэл, өрхийн үйлдвэрлэлийг хөгжүүлнэ. Нүүдлийн соёл иргэншлиг дэлхийн нийтэд сурталчилсан нутгийн иргэдэд өшгөлсөн аялал жуулчлалыг хөгжүүлэх бодлого баримтлаж байна. Тариалангийн бүсэд газар тариалан жимсгний үйлдвэрлэл, эрчимдсэн мал аж ахуйг хоршоо, өндөр ашигч шимт эрчимдсэн зохицуур аж ахуйг хослуулан хөгжүүлнэ. Нийслэл Улаанбаатар хот болон бүс нутгийн хүн амын өснө нэмэгдэж буй хүнсний хэрэгцээг хангах хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнийг өндөр технологиор боловсруулж экспортод чиглэсэн эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх Монгол улсын засгийн газрын хүнс үйлдвэрлэгч экспортлогч орон болох бодлого үйл ажиллагааг хэрэгжүүлэх томоохон төшиц бүс нутаг болгон хөгжүүлэх зорилт тавьж байна.
зүүн бүс нутагт одоо байгаа эдийн засгийн уламжлалт салбарыг хөгжүүлэхийн зэрэгцээ байгалийн онгон төр хүннү болон эзэнт гүрний үеийн түүх соёлын өвийг хадгалсан давуу тал боломжит тулгуурласан ажил жуулчлалын шин маршрут зохицуулуудыг байгуулж ажил жуулчлалын салбарыг эрчимтэй хөгжүүлнэ. Эрдэс соёлын нөөц нүүсний бүлэг ордуудыг дүшиглэн өндөр хүчин чадлын захиргаа станц байгуулж эрчим хүч экспортлоход дэмжлэг үзүүлсэн төшөлт нутаг болгох зорилтыг тавьж байна. Дээр хөгжлийн боломжуудыг баялаг болгох ажлыг төр ховын хөвчлийн идэвхтэй оролцоо хамтын хүчин чармаалтаар хэрэгжүүлснээс ойрын 5 жилийн хугацаанд аймгийн дотоодын нийт бүтээгдэхүүнд нэг бүтээгдэхүүнийг нэг их найд төвөрт дотоодын нийт бүтээгдэхүүнд боловсруулах салбарын эзлэх ховын жинг 20% хүн амын дундаж наслтыг 74-т хүрч эдийн засгийн өсөлт болон нэг хүнд ногдох орлогоороо бүс нутагтаа тэргүүлсэн өгөөжийг нь орон нутаг иргэдэн хүртсэн аймаг болсон байна гэж харж байгаа юм аа. Эрхэм зочдоо, эрхэм хөрөнгө оруулагчдаа, аймгийн давуу тал хөгжлийн боломжит тулгуурлан дараах дөрвөн чиглэлээр төслүүдэд хөрөнгө оруулагч та бүхэнтэй хамтран ажиллах хүсэлтэй байгааг уламжилж байна. Үүнд хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн стратеги төлөвлөлт түүний хүрээнд хэрэгжих төслүүдэд хамтран ажиллахыг хүсэж байна. Олон улсын нисэх онгоцны буудлын эдийн засгийн чөлөө төсөвийг дүшиглэн байгуулагдах 100 мод үйлдвэр технологийн парк болон паркийг дүшиглэн хөгжих үйлдвэрүүдийг байгуулахад хамтран ажиллахыг хүсэж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан эрэг 5 жил гол нэвтрүүлгийн 19 нэвтрүүлгийн хүнсний бүтээгдэхүүнээр дотоодын хэрэгцээгээ бүрэн хангах зорилго бүхий хүнсний хангамж, аюулгүй байдал, үндэсний хөдөлгөөнийг хэрэгжүүлэн өснө нэмэгдэж байгаа хүн амын хүнсний хэрэгцээг бүрэн хангаж мах сүүний эрчимчсэн зохицуур аж ахуй байгуулахад хамтран ажиллахыг хүсье. Уламжлалт үлчээрийн мал аж ахуй байгаль цаг үеийн эрсдлээс хамгаалах өндөр ашиг шимт эрчимчсэн аж ахуйн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх зорилгоор малын тийжээлийн ургамлын тариалал үйлдвэрлэлийн чиглэлээр хөрөнгө оруулагчтай хамтран ажиллах хүсэлтэй байна. Мах сүү, төмс хүнсний ногоо, жимс жимсний хадгалах, хата, хөлдөөх, өндөр технологи бүхий агуулах зоор, тээвэр логистикийн аж ахуй байгуулах чиглэлээр хөрөнгө оруулагчтайгаа хамтран ажиллана. Төмс боловсруулах цагдуулын үйлдвэрийн төслийг хэрэгжүүлэхэд хөрөнгө оруулалт бидэнд хэрэгтэй байна. Аймгийн аялал жуулчлалын стратеги төлөвлөгөөг хэрэгжүүлэх үйл ажиллагаанд хамтран ажиллахад бэлэн байна. Манчир, Сашин соёлын зохицуур, олон улсын жишгт нийцсэн аялал жуулчлалын парк, хүн уу эзэнт гүрний түүхийг өгүүлсэн аялал жуулчлалын зохицуур байгуулах санаачлах төсөл хөрөнгө оруулалтыг дэмжин ажиллах болно. Зуумод орчмын бүс нутгийн болон сум орон нутгийн хөгжлийг хангах дэд бүтц бүтээн байгуулалтын ажил төслүүдэд шалгуур шаардлага хангасан хөрөнгө оруулагч нартай хамтран ажиллах болно. Тээвэр логистик нисгийн үйл ажиллагааг дэмжсэн үйлдвэр үйлчилгээний бүтээн байгуулалтад шаардлагатай төсөл хөрөнгө оруулалтыг дэмжин ажиллана. Орон сууцны хангамжийг нэмэгдүүлэх, орон сууцны дахин төлөвлөлтийг хөгжүүлэх хөрөнгө оруулагч нартай хамтран ажиллахад бэлэн байна. Байгаль орчныг хамгаалах, ногоон байгаламжийг нэмэгдүүлэх, нөхөн сэргээх чиглэлийн байгаль дэвшлээ төслүүдийг дэмжин ажиллах болно. Төв сайхан нутгийн хаан иргэд нутаг оронд үйл ажиллагаа явуулж буй аж ахуй нэгжүүдээсээ аймаг байгуулагдсны түүх 100 жилийн ой өгцөн их бүтээн байгуулалтын ажилд түүчлэн оролцохыг хүсэж байна. Аймгийнхаа их хог, иргэдийнхээ аялдаа тухтай амьдрах баялаг бүтээгчдийнхээ үйлдвэрлүүлжлэгийг хөгжүүлэх нөхцөлийг бүрдүүлсэн олон бүтээлч ажлыг өрнүүлэн хамтран ажиллахад бэлэн байна. Шин сэргэлтийн бодлого, хөгжлийн түвшний төв аймаг, эдийн засгийн чуулганд хүрэлцэн ирсэн та бүхэнд дахин талархал илэрхийлж манай аймгийн давуу тал хөгжлийн боломжийг баялаг болон харилцан ашигтай хамтын ажиллагаа өрнүүлэхийг хүсэж байна. Бидний гадаад дотоодын хөрөнгө оруулагчтай байгуулсан хамтын ажиллагааны гэрээ, ажлын эрхтэл санаачилгууд, санал болгож буй төслүүд энэхүү хөрөнгө оруулалтын чуулганаар ирж авч богино хугацаанд үр ашигтай хэрэгжнэ гэдэгт итгэл дүүрэн байна. Аймгийн хөгжлийн баримт бичгийн сүнжих нь болсон иргэдээ ажилтай орлоготой өөрх гэрийг аялдаа тухтай чанартай амьдралтай аймаг орон нутгаа өсөлттэй өгөөжтэй эдийн засгтай болох эрхэм зорилгоо төр засаг хөрөнгө оруулагч та бүхэнтэйгээ хамтран хэрэгжүүлэх болно. Энэхүү эдийн засгийн чуулганы зохион байгуулалтад дэмжлэг үзүүлэн хамтран ажилласан Эрдэнэс 5 толгой хувьцаат компани 5 толгой төлж компани хамт олонд талархал илэрхийлье. Чуулганы дэмжиж хамтран ажилласан оролцсон улсын их хурл засгийн газрын гишүүд Яамагантгийн хамт олон
гадаад орноос Монгол улсад суугаа бүрэн элчин сайдууд, Төв аймгийн нутгийн зөвлөл, аймгийн эрдэмтдийн зөвлөл, хөрөнгө оруулагчид болон аж ахуй нэгж байгуулах хамт олон төрийн албан хаагчид сум орон нутгийн удирдлагуудаа аймгийнхаа нийт иргэдийн өмнөөс талархал илэрхийлж ажлын өндөр амжилт, эрүүл инх, сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Төв сайхан нутаг, Төв аймаг сэцгэлэн өгжих болтугай. Баярлалаа та бүхэндээ. За шин сэргийлэхэн бодлого хөгжлийн төвчөө Төв аймаг сэдвийн хүрээнд Төв аймгийн засаг дарга Мөнх Баатар та бүхэнд илтгэлээ хүргэлээ. За ингээд өнөөдрийн эдийн засгийн чуулганы 1-р салбар уралдаан эхлэх гэж байна. За 1-р салбар уралдаан бол Өшин хөндийн олон улсын нэг сонгоцны буудлын орчмын хот байгуулалтын асуудал, Зуумт хотын хөгжлийн цаашдын чиг хандлага сэдвийн хүрээнд зохион байгуулагдана. За энэ сэдвээр аймгийн засаг даргын намын газрын дарга Отгон Баттаавханд илтгэлийг хүргэн, за салбар уралдааны үндсэн илтгэлийн дараа тухайн сэдвийн дагуу одоо хэрэгжүүлэг өрнүүлэхээр ингэж төлөвлөсөн байгаа. За ингээд Өшин хөндийн олон улсын сонгоцны буудлын орчмын хот байгуулалтын асуудлууд Зуумт хотын хөгжлийн цаашдын чиг хандлага сэдвэд 1-р салбар уралдааны модератор панелистүүдийг та бүхэн өмнө нь. За энэ уралдааны модератор Монгол улсын зөвлөх инженер Намжилмаа таныг хүрж байна. За панелистууд Монгол улсын засгийн газрын гишүүн барилга хот байгуулалтын сайд Мөнхбаатар, аймгийн засаг дарга Мөнхбаатар, аймгийн засаг даргын хамгийн газрын дарга Отгон Бат, аймгийн засаг даргын хамгийн газрын хөгжлийн бодлого төлөвлөлт хөрөнгө оруулалтын хэлтсийн дарга Саран Эрдэн, мөн Зуумт сумын засаг дарга Саран Гэрэл, таван толгой төмөр зам компани гүйцэтгэх захирал Монгол улсын хөдөлмөрийн баатар Удаан Жаргал, Өшин хөндийн бүтээн байгуулалтын асуудал хариуцсан захиргааны захиргаа санхүү хүний нөөцийн газрын дарга Батцэцэг нарыг хөндөтгөн өрж байна. За өнөөдрийн 1-р салбар уралдааны модератор Намжилмаа таныг хүрж байна. За нэр дурдгдсан панелистуудыг тайзнаа хөндөтгөөрэй. За ингээд энэ 1-р салбар уралдааны хилцүүлэг үргэлжлэх хугацаа бол 1 цаг байх юм байна. За манай модератор яг одооноос ингээд цагаа хараад 1 цагийн хугацаанд бас багтаагаарай. Араас нь одоо бас хилцүүлгүүд байгаа учраас. За ингээд модераторосо бас цагтаа багтааж хилцүүлгээ өдөртөн зохион байгуулахыг хүсэж байна. Амжилт хүсье та бүхэнд. За өнөөдрийн хөгжлийн төвчөө Төв аймаг эдийн засгийн чуулганд оролцож байгаа та бүхэнд өнөөдрийн мэнд хүргэе. За Монгол улс суурин тогтцоон шилжээд ерөнхийдөө нэг та бүхэн мэдж байгаа одоо энэ Ардын хөвсөлийн инжил 101 жилийн ойлч энэ энтэй холбоотуулаад ер нь Монгол улсад орчин үеийн салбарууд үүссэн. Үүний нэг салбар бол бас барилга хот байгуулалтын салбар. Тэгээд ер нь хот байгуулалтын асуудал хот байгуулалтын асуудал бас энэ 100 жилийн түүхтэй ингэж явагдаж байна. За өмнө нь бол одоо Монгол улс бол нүүдлийн соёлын гэсэнтэй улс байсан бол сүүлийн 100 жилд олон одоо сүүлийн гүдгийг бий болгож одоо сүүрэн хэлбэрч хэлж ингэж явж байгаа юм. Улсаа тэгээд Монгол улсын их хурлаас сутгасан Аси хараа 2050 бодлогын урт хугацааны баримтчиг за Монгол улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр Монгол улсыг 2021-ээс 2025 онд хөгжүүлэх үндсэн чиглэл шин сэргийлтийн бодлого шин томоохон бодлогын баримтчгүүдэд ямар асуудал тусагдсан байх вэ зэрэг Улаанбаатар хотын төвлөрөл Сөүлсөн нутаг дэвсгэрийн тэлэл хязгаарлалт, газар зохион байгуулалт, авто замын сүлжээ, нийтийн тээвэр, газар доорх орон зайн шаардлагатай төлөвлөлтийг тооцож, хөгжлийн ерөнхий төлөвлөгөө боловсруулах мэдээллийн нэгдсэн систем холбох хот байгуулалтын үйл ажиллагааг хэрэгжүүлж олон төвд хотыг
байгуулна гэдэг ийм зөвлөлт төвшүүлээд үүнийхээ үрээнд Төв аймгийн нутаг дэвсгэр дээр шин зуумд майдар гэдэг энэ шин дагуул хотуудыг бүтээн байгуулалтыг эхлүүлээ гэдэг ийм бодлого ийм зөвлөлтийг бол төвшүүлээд явж байгаа. За тэгвэл зэрэг энэ хотын маань үндсэн үйл баримтлууд нь юу ах юм бэ гэхдээ зэрэг Ази Европыг холбосон газар зүүн байршлын давуу талаар шилж бодлоо бараан солилцоог хөнгөвчлөх ачаа тээвэрлэлийн зэнгэл авахыг транзит Монгол улс болох эхлэлийг явах юм аа. За хоёрдугаарт нь шинжилгээ ухаан мэдээлэл технологи инновацийн гэсэн экспортод чиглэсэн үйлдвэрийг хөгжүүлэх за эдлж үйлчлэл худалдаа үйлчилгээ олон улсын бизнес санхүүгийн шин төвийг бий болгоё гэдэг ийм үзэл баримтлалтай. За мөн гуравдугаарт нь үндэсний соёл иргэншлийг хадгалсан дэлхийн шиг нийтсэн эрүүл тогтвортой хөгжлийн зорилтуудыг хангасан ногоон ухаалаг хотыг байгуулсан ийм үзэл баримтлууд байна. Эдгээр үзэл баримтлууд ямар хэцүү боломжтойгоор тулгуурлаж хийгдэх юм бэ гэхдээ зэрэг Монгол улсын их хурлын 2003 оны 1-р тогтоолоор аймгийн одоо Монгол улсын бүрчилсэн хөгжлийн үзэл баримтлыг баталж бүсийн төвүүдэд тогтоосон үүний нэг нь бол төвийн бүсийн тулгуур төвөөр Төв аймгийн төв 100 мөдөд тогтоогдсон байдаг. За мөн одоо Сэргэлэн сумын нутаг хөшийн хөндөд шинээр одоо олон улсын их сонгоцны буудлыг байгуулах газрын асуудлыг 2010 онд анх одоо газрын асуудлыг шийдэж 2016-2022 онуудад одоо энэ 31.4 мянган га газрыг улсын тусгай хэрэгцээнд авч энэ дээр одоо хотуудын төлөвлөлт хийгдээ явж байгаа маань. За мөн 2018 оны 273 дугаар тогтоолоор Майдер хотыг байгуулах зорилгоор бас Сэргэлэн сумын нутаг дэвсгэрт 12 мянган га газрыг улсын тусгай хэрэгцээнд авч одоо хот байгуулалтын судалгааны ажил хийгдээд явж байна. За мөн хамгийн сүүлд Хөшгийн хөндөний чөлөө төс байгуулах тухай улсын хурлын тогтоол 2022 онд батлагдсан болсноор одоо олон улсын их сонгоцны буудлыг даган бий болох 100 мөдөд за түүнд одоо энэ эдийн засгийн чөлөө төс байгуулах цаар ингэж төлөвлөгдөж байгаа маа. За мөн улсын хурлын 2020 оны 55 дугаар тогтоолоор Төв аймгийн Сэргэлэн сумын нутаг дэвсгэрт Орон нутгийн зэрэглэлтэй Майдер Эко болон шин зуумт хотыг байгуулах юм улсын хурлын тогтоол батлагдсан байна. Энэ нь бол Төв аймгийн хөгжлийг одоо цаашид бүрэгтгэх Төв аймгийн хөгжил энэ нутаг дэвсгэр дээр бий болсон олон улсын их сонгоцны буудлууд руугаа бас чиглэж харилцан уялдаатай хөгжих юм боломжийг нээж өгч байгаа гэж харж байгаа маа. За эдгээрийг хэрэгжүүлэхийн тулд орон нутгийн зүгээс ямар бодлого шийдлийг баримтлаж ажиллаж байгаа юм бэ? Гэхдээ зэрэг Зоомын төтийг 2030 он хүртэл хөгжүүлэх хөгжлийн ерөнхий төлөвлөгөөг засгийн газрын 2019 оны 30 дугаар тогтоолоор баталсан. За мөн Төв аймаг 2030 он хүртэл аймгийн газар зохион байгуулалтынхаа төлөвлөгөөг аймгийн хөрөнгөний төлөвлөгчдийн хурлын 2019 оны 3 сарын 12-ний өдрийн 4-р тогтоолоор баталсан ажиллаж байгаа маа. За мөн 2022 оны Засгийн газрын 143 дугаар тогтоолоор Хөшгийн хөндөд олон улсын их сонгоцны буудлыг даган бий болох шин зуумт хотын хөгжлийн ерөнхий төлөвлөгөө дөнгөж бүтлэгдээд одоо ажлууд нь эхлэхэд бэлэн болоод байна. За энэ хотууд байгуулагдсанаар энд ямархуу хэмжээний төвлөрөл бий болох юм бэ гэхдээ зэрэг ер нь бол олон улсын их сонгоцны буудал Майдер Ситигээд одоо энэ хоёр хотыг байгуулах гэдэг. Гэтэл одоо бүх анхаарал энэ хоёр хот руу явах уу? Бүх одоо хөрөнгө оруулалт, бүх одоо улсын дим гадаад улсын хөрөнгө оруулагчдын анхаарал энэ хоёр хот руу явах уу гэдэг зэрэг үгүй ээ. Энэ хоёр том одоо шинээр байгуулагдаж байгаа хотын иргэн тойронд нэгэнт бий болчихсон. Одоо энэ жил 80 жилийнхаа хувьд тэмдэглэж байгаа 100 мод хот байна. Иргэжил 100 жилийнхаа хувьд тэмдэглэж байгаа Сэргэлэн гэдэг ийм хоёр сум төв суурин газрууд бий байгаа болчихсон байж байгаа. Тэгэхээр энэ суурин газрууд биеийнхээ хөгжлийнхаа хувьд дэмжиж тэтгэж эндээсээ хүн ам аж үйлдвэр нийгэм соёл нь хөгжиж явах юм шигтэй. Тэгэхээр энэ хөндөд ямар гоо хэмжээний бүтээн байгуулалт үүсгэж ямар төвлөрсөн бий болохыг та бүхэндээ танилцуулъя. Төвийн бүсийн тулгуур
хот цуумаа дотод бол нэг 68,000 орчим хүн ам энэ 20 жилийн хугацаанд төвлөрөх нэ. За мөн шин цуумаа дот хотод 34,000 орчим хүн бие хүнтэй хот бие байгуулагдах нэ. Майтер эко хот 40,000 хүнтэй. За сэргэлэн сумын төв маань сэргэлэн сум маань өөрөө 3,500 орчим хүнтэй. Одоо ийм төс төстэй бий даасан дөрвөн цэцэг захиргааны нэгж. За нийт дүнгээр явуулбал 146 орчим мянган хүн амтай хот байгуулагдах нэ гэж харагдаж байна. За энд харагдаж байгаа ногоон дэвсгэр дээр бол одоо улсын цэцэг хэрэгцээнд авагдсан байж байгаа шинэ зуумын хот байгуулагдах зорилттой 31,400 га газрын байр шиг харагдаж байна. Энэ маань бол одоо харагдаж байна. За зуумын хотоос 8.4 км, сэргэлэн зуумаас 10 км зайтай. Одоо энд байгуулагдж байгаа дөрвөн одоо байгуулагдж байгаа хоёр байгуулагдаад одоо явж байгаа хоёр зөөрөн сөөгчлийн төсөлд маань бол хоорондоо 10 орчим км зайтай юм. Эдийн засаг, нийгэм, хүн ам, дэд бүтцийн хавьд бол бие биендээ татгалзах үүсгэж ингэж байгуулагдах юм боломжтой хэвтуд байна гэдгийг энэ дээр харагдаж байна. За шин зуумын хотын маань төлөвлөлт бол үндсэн дөрвөн хэсгээс үүсэж байгаа. За сөөгчлийн бүс, логистикийн бүс, үйлдвэр ажиллагааны бүс, төр зөвлөгөө олон нийтийн бүс гэсэн юм үндсэн дөрвөн бүсийн төлөвлөлт энэ дээр харагдаж байна. За өмнөний тавханд одоо цааш нь задалтай хэлцүүлье. За энэ бүсүүдэд бол хамгийн одоо баруун хойд зүгт нь бол үйлдвэрийн бүс байна. За эдийн засгийн чөлөөт бүс байна. За орон сууц олон нийтийн бүс байна. За шинжсэн олон улсын нэг хонгосны буудлын бүс байна. За төрийн захиргааны байгууллагуудын нэгдсэн бүс байна. Хотын төв нано биотехнологийн бүс, сэргэлэн сум майдер эко хот, оюутны хотын эрдэм шинжилгээ судалгааны бүс, худалдааны бүс, үйлдвэрлэлийн бүс, тээвэр логистикийн төв, төмөр замын өртөө гэсэн ийм төлөвлөлтүүд үндсэн хотны хөтөлбөрийн төлөвлөгөөний бүсчилж орж ирж байгаа маа. За энэ хот маань одоо тээврийн сүлжээний хувьд яаж байх юм бэ гэхдээ өнөөдрийн байгаа түвшин маань бол Улаанбаатар хотоос хурдны автоцамаар шинэ хонгосны буудал руу шууд явж байгаа. За мөн Төв аймаг зуумод мандал хувийг боловсон замаар бас энэ шинэ зуумод хот руу болон энд олон улсын хонгосны буудал руу явж байгаа. За тэгвэл өнөөдөр энд олон улсын хонгосны буудлыг даган бий болж байгаа энэ хотод төвлөрлийг бий болгохын тулд Богдхан дөмөр замын асуудал яригдж байгаа. Богдхан дөмөр замын тараасын асуудал засгийн газрын хурлаанаар орж шийдэгдсэн. За мөн сая 5-р сарын 30-ны өдрийн засгийн газрын шуурхай хурлааны үеэр 6-р сарын 25-ны өдрөөс Богдхан дөмөр замын ажлыг эхлүүлэх юм жиглэл өгөгдөөд одоо ажил эхлээд эхлэх бэлэн болоод явж байна. За мөн AH3 хурдны автсан. За энэ маань бол Оросын холбооны улс Нарын хятад улсын хот болсон. За Монгол улсын нутаг дэвсгэрдэг дамжин өнгөрөх юм хурдны автсан байж байгаа. За мөн Улаанбаатар хот шинэ нисэх өнгөсний буудал, шинэ зуумод хот, зуумод хотыг холбосон LRT буюу хөнгөн далт эргэний ийм замуудыг бас энэ хот дээр төлөвлөж өгч байгаа маа. За шинэ нисэхний буудлын даган бий болж байгаа шинэ хотын төлөвлөгөөний эхний ээлжийн бүсийн төлөвлөлтээр юу хийгдэх вэ гэдэг зэрэг. За энэ орчинд бол одоо энэ маань шинэ нисэх хонгоцны буудлын яг одоо замын хойд талын хэсэг дээр байгаа. За энэ хэсэгт бол хамгийн ихний хөрөнгөөр бол бүтээн байгуулалтын ажлууд хийгдэж эхэлсэн юм аа. Одоогийн байдлаар бол нисэх хонгоцны буудал орчин, нисэх хонгоцны буудал байна. Нисэх хонгоцны буудлыг одоо үйлчилгээг үзүүлдэг бусад байгууламжууд, за хил гайлтай холбоотой болон бусад төрийн байгууллагуудын зарим офисууд, зарим одоо албан ажлын барилга байгууламжууд баригдсан нисэх хонгоцтой холбоотой ангарын барилга, за мөн одоо шууд үйлчилгээний барилгууд гэдэг энд өнөөдрийн байдлаар бол ямар нэгэн сошиал үүсээгүй ийм зүйлд байж байгаа. А тэгээ одоо энэ маань ирэх 20 жилийн хугацаанд ямар бүтээн байгуулалт хийх юм бэ гэдэг зэрэг хотын төв, олон нийтийн төв хэсэг байгуулагдана, худалдаа үйлчилгээний төв байгуулагдана, за мөн дунд давхрын орон сууцны бүсүүд байна. Энд одоо орон сууцны хороолууд байгуулагдаж эхэлнэ. За сургууль цэцэрлэгийн
төсөөгөө мэдээж одоо энд хүн оршин сууж хүн амьдрах гэж байгаа учраас тэнд ар гэр бүлийн асуудал шийдэгдэх ёстой, хүүхдийн асуудал шийдэгдэх ёстой. Тийм учраас сургууль цэцэрлэгийн бүсийг байгуулж байгаа эндээ одоо 7000 орчим хүүхдийн сургууль цэцэрлэгийн байгууламжууд төлөвлөгдөж байгаа. Мөн спорт амралт цугалын бүс төлөвлөгдсөн байна. За хамгаалтын ногоон байгууламж, эсхуудлын бүс, цэцэрлэг түрээлэн, за офис, банк санхүүгийн үйл ажиллагаа өгдөг бүс, нам давхрын орон сууцны бүс гэсэн ийм бүсүүдийг хэрхэн ээлж төлөвлөж байгаа. Энэ бүсүүдэд хэрхэн ээлж өрнгөөр үйлчлүүлэхийг татгаар явж байна. За дараагийн бүсийн бүс бол одоо энэ 31.4 мянган газрын маань зүүн захруу харагдаж байна. За энд бол жижиг дунд үйлдвэр, тээвэр логистик үйлдвэрийн бүсийн төлөвлөлт харагдаж байна. Таавхан. За энд бол тээвэр логистикийн төвдөд 778 га дээр төлөвлөлт хийгдэж байна. За үйлдвэрийн бүсдэр 570 га газар дээр төлөвлөлт хийгдэж байна. За хамгийн ихний ээлжинд бол тээвэр логистикийн 1-р ээлжийг бас ашиглалтанд оруулахын тулд нөгөө Богдхан төмөр замтай маань энэ асуудал үйлдэж байна. За Богдхан төмөр замын асуудал яагаад энд ингэж ихээр яригдж байгаа нүхтэй зэрэг өнөөдөр Улаанбаатар хотын төвлөрөл, за мөн одоо энэ төвчрэл бүглэрэл юутай холбоотой вэ гэхээр нэг шалтгаан нь бас энэ хотынхоо төв дунд олон огтлцолтойгоор гарч байгаа төмөр замын тээврийн асуудал байна. Тэгэхээр одоо бараа тээврэлт, ача тээврэлтийг бол энэ хөшгийн өндийгөө дайруулад нэгэнт бий болж байгаа энэ төвлөрөл дээр ав тээвэр, ав зам, агаарын тээвэр, төмөр замын тээвэр гэсэн энэ гурван зангилаг энд бий болгож ийж энэ дээр бас олон улсын тээвэр зүйч, дотоодын тээвэр зүйч үйл ажиллагаа хөгжиж явах юм боломжтой юм. Үүнийгээ дагаад энэ рүү Улаанбаатар хотын төв биш бусад одоо энэ үйлдвэр эрхлэх боломжгүй газрууд дээр биш эндээ одоо энэ тээвэр замынхаа энэ зангилаан дээр энэ үйлдвэр үйлчлэгээр эндээ байгуулсан зүйтэй гэдэг юм төлөвлөлт явж байгаа маа. За төр захиргаа олон нийтийн төв, за төр захиргаа олон